Hi guys. Өнөөдөр бүгдээрээ Minecraft чиг тоглоом тоглоцгооё. Тэгээд өмнө нь бид хоёр энд тоглож исэн. Мэднэ, ерөнхийдөө бол мэднэ. Тэгээд хол газар байшнаа барихгүй бол хүмүүс аймар сонин устгаад идэм юм аа. Тэгээ ингээ хүссэн байшнаа дүү бид хоёр барих чинь. Тэгээд нэг өндөр байшин хийх үү? Өндөр нь хамаахгүй, ямар ч тач айгуу гоё загвартай байшин хийе гэж би бодож байна. Йоо. За тэнд. Яаж юм хурдан яваад байгаа? Аа, энэ дээрээ дараад яв. За, энэ дээр нь яа. Доод тал нь Тэр юм гоё юм шиг. Энэ энд яа, энд хий. Дэлээд модоо байшин хийх үү? За. Машагийн байшныг хийх үү? Тэгээ. Модоор хийнэ. За, ямар ч. Газар бол буурчаа модоор. Газар бол модоор хийсэн. Тэгээд энэ хавиараа бол дээд дээр ингэж Газараа модоор биш. Газар мод биш. Юу гоё цэвэрхэн юугаар хийж. Энэнгээр газараа. Дэж энэ хүртэл. Энэ харин ийм үр. Машагийн чинь аюу хөөрхөн том шүү дээ, тийм ээ. Бүр өрөөд аим гоё. Тэг нэг ийм нүртэй. Тэг нэг хамаг. Тэжэл амар амраадаг. За, хаалгын энэ талаасаа болгоч, энэ талаасаа болгоч. Яха наадах тавь. Тэр яха. За, манайхаа эхлээд юу юм газруудаа ингээд юу болгочоод тэгээд бичлэг рүүгээ буцгаая. За, манайхаа болчлоо. Тэгээ бодлолтой гинэ. Энэ ингээд энэ хүн ингээд юугаа яриад байгаа байхгүй ингээд энд ингээд юмаа бариад тэгэхээр энэ хаалга тавихаар тэний яригдчих тэгээ энэ талаасаа хаалга ер нь яхаа шийдлээ. Тэгээд жоохон юунуудаа хийчих тийм ээ. Жоохон ингээд одоо бүгдэнгийн нэг энд ингээд хүрээллүүлээд яач шүү зэ. Өөрөө хийх юм уу? Өөрөө хийх юм уу? Хийн штт. Бич. Энэ нэг өрөө шүү дээ. Ингэж над бол яг энд устгачих над том юунуудаа. Ингээд ингээ явчих. За, энэ хүртэл одоо байдлаар явчих. Оо, яана устгах. За, нөгөө талаар энэ бас цонх монх гэсэн юм. Нэг юм бодож тийм. Өмнө нь илүү мөнгө олж байсан. Яг тэг жил. Тэгээд би илүү дотоо илүү дотоо. За тэгэхээр ер нь 9-оор 9 гэхээр чинь 7. За 7 4 нүдэлт гэсэн үг. 7 4. За энэ бүр яг болчих. За ингээд Машагийн чинь тэгээд нэг юм энэ хэсгээр нэг иймэрхүү юм байж штэ. Тэрийг бас айгуу гоё бодож байгаа юм. За одоо ингээд одоогийн байдлаар төвдөө яг ингээд хийчихье. За үлдсэнийг гад түр skip хийчихье манайхаа. Лээ шүү. За ерөнхийдөө бол нэг юм болж байна. За. Арай том болж байна. Тэгээд юу баавгай нь хоёр давхартай штэ манайхаа. За хоёр давхрыг бас хийн заяа. Баавгай нөгөө хоёр давхартаа унтаад идэв. Чи энд эхлээд дээврээ. Дээврээ энэ модоор хийчих. Иймэрдүү модоор. Ийм. Ийм бордоо. За. Шат бол хийн. За. Эхлээд юугаа миний толгойн дээр гарчих. Гарч болохгүй нүү? За. Нэг юм тавьчих за. Ингээд. Леген дахиад нэг тавьчих. Нэг дээвэр нэг юм шатчих юм шиг нэг юм юмтай тийм. Яг тэгж хийнэ заа манайх. За дээвэр. Үгүй ийм модоор биш гэсэн шүү дээ. Бор. Ийм өнгөтэй гэдэг байна. Албаар ийм өнгөтэй хийлгээд байгаа. Энэтэй адилхан. Зарим хүмүүс ингээ хүний юмыг нураагаад байдаг байхгүй юу? Аз болоход энэ хүн бидний юмыг ерөөсөн нураасангүй. Тэгээ чи цонх монх хийнэ. Энэ хэсэгтээ цонхгүй болохоор бас тэглэхгүй юм байна. Айгуу гоё. Ийм нэрээ Машагийн энэ хэсэгт нөгөө юу гэдэг штэ манайхаа хөрөгч тэгээ Маша ч нөгөө юу яагаад байдаг айгуу дүрсгүй чихэр мэхэр хийгээл юу яагаад байдаг. Та нар хэрвээ Маша баг үзсэн бол энэ ширээг нь тавиад. Тэгээд шатыг эндээс ингэж аваачдаг болоход аймар гоё юм болоо. Тэгээд дараа нь устгах шүү. За энэ чамд хамт туслая дөө. За тэгээд энэ нэг 30 минутын юм болж магадгүй шүү. Ямар ч тач баагаад нь дээвэр хийчээд тэгээд бүр яг үндсэн нөгөө дээвэр хийж шүү дээ. Тэр хийж шүү дээ. Ингэн чи ингэн заяа гэж хараа. Ингээд одоо энэ юм шүү дээ. Энийг бүгдийг ингээд заяа. Тэгснээ. Тэгснээ. Энийг нь ингээд заяа. Тэнгүүт нэг юм хөөрхөн юу болчихсон шүү дээ. Тэнгүүт тэгээ энийг ингээд өгнө заяа. Би бас өмнө ганцаараа байхдаа та өөпси. Ингээд тэгээ юуг нь яагаад өгнө заяа. Ганцаараа Тэнгүүт айгүй гоё гурвалжин болчих. Ганцаараа тоглоход ингээд гурвалжин хийдэг гэсэн та хоёр гэсэн. Тийм манайд тийм та хоёр манай. Нэг ийм байдлаар хий заяа. Ингэж хийхээр бүр аймар гоё юм байна. Би цонхоор цонхоор цонх дотор амьдарч. За манайхаа юугаа хий заяа. Жоохон ингээд дээвэр мэврээ бүгдийг хийчээд тэгээ уулзах уу. За эхлээд жоохон хийчихье хийж. Хамт бүгдээрээ. Та нар бас яаж хийж байгаа бол бас хийж магадгүй тийм ээ. Би яг ингээд юу ингээд бол догшоогоод байгаа бол үзэхгүй шүү. Үзэхгүй шүү дээ. Би бол үзэхгүй бол. Чи юу? Чи яасан бол үзэхгүй юу? Үгүй энэ харагдчих. Яг гоо хэтэрхий уйдгартай болчих юм болоо гэсэн бас бодол орж ирдэг байхгүй надад. Нэрээ мянган үзсэн байлээ. Бичлэгийг маань тэгээд айгүй баярлсан тийм ээ. Ерөнхийдөө бол айгүй гоё байсан. Анх удаа бичлэг хийж байгаа болохоор ч тэр юм уу. Тийм яагаад чинь тийм айгүй тийм гоё гадсан. Нэг ийм байдлаар ингээ явуулаад тэгээд нэг жижигхэн ор маягийн юм ингээд хийж бодож байна. Юу энийг хийх бүр одоо аймар Энэ бичлэг үсрээд л 39 20 минут л байна. Хурдандаа гэвэл энэ жоохон удаандаа гэвэл нэг арай ч 40 би болгочихгүй хаа. Би жоохон хурдан ажиллаж Өө энэний нэгэнд ингэхгүй шүү заяа. Ингэхгүй. Эдгээр нь ингэхгүй ингэчи. Одоо энэ ааз хажууд нь тавиулаа ингэлээ. Тэгвэл илүү амар шүү. Тэгэхгүй бол баахан юм хийлээ. Өө тэгэхээр энийг ингэхгүй. За 10 хэдэн минут нь өнгөрсөн байна. Одоо нэг жоохон яаж байгаад тэгээд гэдэг юм да. За зогсъё. Тэгээд дээр нь аль болох ингээд ингээд явчих тийм. Зогсоогоогүй. Намайг төгсөө. Хаалга юм яг уу? Юу? Хаалганы Хаалганы нэг нь ямар ч голтойгоор бас гоё хийнэ. Ингээ аюу сонирхолтой бас. За манайхаан тал хүртэл нь явчаа тэгээ та нартай үзээрэй заа юу. За ерөнхийдөө бол яалаа да. Өрөөг нэг юм над голдно. За ерөнхийдөө бол дууслаа. Яа. Энэ яаж Тэгээд одоо ингээд нэг иймэрхүү юм тавьж байгаа юм. Энэ хэсэг дээр байж. Йоо, энэ яагаад устгагдаад байна? Тэгээд шарахаа болчих. Их ганцаархан. Оо. Энэ болохоор ингэж гарчихсан. Манайхан гэхдээ гоё болж байгаа юм. Оо. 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 Оо юм. Тэр Энэ жижигхэн цонх. Оо мөгчөө. Ясны. Юу. За харъя та. Одоо эдрийг сайхан гоё устгах шүү дээ. Энд одоо эдрийг гоё ингэ устгах за юу. Манай нар чи юу вэ? Оо, энэ чинь ингэж болохгүй шүү. Оо, энэ юу? Оо, чи юу вэ? Яг устгагдсан байгаа. Цонх хийх гээд байгаа бэл. За, юу хийж байгаа юм Тэр нэг гоё болчихлоо. Энэ устгах юм. Тэгээд дотор нь чингэлжээ гэнэ. Дотор нь хонголтоо хийдэг. Яа, анхнаас энэ чинь буруу хийгдсэн. Оо. Зурагт. Манайхан манайх дээр follow дараа follow гэнэ. Subscribe дараарай. За ба Саба ба ба ба. ба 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 subscribe subscribe оо subscribe дараарай, манайхан like дараарай. Тэгээ дараарай. Үгүй гэж. Сүүл рүүгээ дараач гэж. ингээ гоё арай гоё сайжруулаа, тийм ээ. Шилээ. Энэ юу гэдэг нь? Энэ зурагтай болсон юм уу? Тий. Зурагтгүй байдаг юм санагдав. Зурагтай. За гэхгүй. За гал тогооны ийм болгоч шүү. Тэгэж яг нь хараад. Яа яа. Хөрөгч бас юм дуу, тийм ээ. Тэгээ бид нар манайхан дараа нь устгана. Дараа 15. За, одоо энийг явах. Ядаж муу хэнийхэн үгээс баавгайныхан үгээс. За, жаараа манай хувцас хатаагаад ах юм. Тэгээд юу хийчлээ? Чи миний хөнгөн болгох юм. Тийм наадхан дээр татах уу гэж байхгүй юм. Тэгээд тэгээ манай энэ тоглоомыг тоглохыг хүсч байвал тэгээд блог гээд хайж байгаад юу гараад ирэх юм байл шүү. Яа, сонирхолтой тоглоом байна. Тогломоор байвал найзууд, ах эгчдүүдтэйгээ ч юм уу ингээд байшин бариад тогловол бол аймар сонирхолтой дажгүй. Энэ бүр ингээд би бас юу гэж бодсон байхгүй юу? За ч нэг аймар юу л биш байх юм ч нэг сонирхоод үзье гэсэн. А өмнө би дүүтэй анх удаа тоглож байхад бол сонирхож үзэж байсан. Одоо л бол бараг энэ тоглоомд дуртай. Гэтэ энэ тоглоомыг тоглоогүй хүүхэд нэлээд удсан. Баавгайны ор мор номын сан маань би энд хийх байх. Юугүй зэмлээсэн зэм юм юм. За, эдрээгээ дуус. Шал өөр юм орсон болооч. Бүтэх яана. Юу Нэж дотор орж харъя, шалгая. Юу болж байгааг нь. Байр мэдэхгүй юм. Оо. Хөөрхөн л болсон биш үү? Одоо гоё ширээ мэрээ хийвэл, тийм ээ. Энд номын сан. Үй, шкаф гэж нэг бормоор. Энэ хэсэгт нь энд Ой, дөнгөж сан skip хийгээд тэгээд skip хийж мэдээгүй юм шиг тоглоод үзсэн шүү дээ. Тэгээд худлаа ярихгүй юу. Тэгвэл түрүүн өрөөрөө гэнэт орж ирээд эмээ орж ирээд. Юу юугаар Энд ер нь юу юм уу тавиад юм яхаа. Дээвэр мэвэр хийгээд. Би зүгээр энэ хэсэгт нь сайхан номын сандаа тавиал. Би доор номын цаасаа очихгүй. Яхаа. Олон номын сан тавивал гоё л харагдчих. Би хашиг хүний идэх юм. Хашиг хүн. Одоо голоо байгаа юм. Тэгээ чи энэ нарыг хаана? Би цаас. Нарыг эдгэрэнгээр хачих. Дээр нь холоо. Хашиг хүн. Хээ. Би цаас. Бэ би. Энэ хэсэгтээ аймар гоё. Юу яа. Энэ бас арай арай. Зэж чаар. Би чиг энд. Цагийн минут яаж вэ? Жоохон том болдог. Жижигхэн л. Оо, эсвэл бороо. За, ингээд одоо ороо сайхан. Ороо гэнэ чи ичих. Би бөмбөр тоглолоо. Үгүй. Бөмбөр тоглох. Йоо, ийм. Аа, nice, nice, nice. Гоё юм байна. Гоё юм. Дахиад бөмбөр тоглоно. Нэг чи. Энэ үе. Би амар юм амар гоё. Ой, энэ гурван шал. Оо. Байж байгаарай. За манайхаа өнөөдөр тэгээд нэг иймэрхүү боллоо. Амар болж. Ийм боллоо. Оо. Чил дээ. Чил мэн. Яаж байгаа. Бөө дэлгүүрээс өндөр газраас. Чи надад амар. Оо, тодорхой юм. За манайхаа. Нэг ийм боллоо. Тэгээд өнөөдрийн бичлэг дуслаа. Иймэрхүү. Иймэрхүү. За, түр баяртай, баяртай. Bye bye.